Монголыг бүтээсэн эрхэмүүд. Одоо унаж басдаг хорвоо дээр бас харамсаж явдаг хэцүүхэн тийм үе байдаг. Ээжээсээ гурван охин гурлаа бол чинь орчлон дээр ихчдүү гурав гэд явах. Хов тавлын туцсандаа их харамсаж явдаг. Хоёр эмэгтэй төвтэй байсан. Тэг нэг охин дүү маань уянгаа гэд. Тэг одоо байсан бол дүү маань нэг 37 8-тай хасна. За нэг дүү маань болохоор Жавцсан дөрч гэд. Тэг одоо тийм. Одоо байсан бол нэг 26 7 настай охин байх байсан болоо. Тэгэд хоёр дүүгээсээ салаад амьдрал дээр хүний ганц охин гэж хэлүүлж авах та харамсаж байна. Альч наснаас нь гээгд хүсэл үгүй. Амжилт түүнийг дагсаар байла. Аливаа бэрхшээлээс хаширч үзээг үйд нь амьдрал түүнийг шалгасаар байла. Далувчаан гимтээвч идгээд сурлаа. Даарын жиндэвч жавртаж хаажлаа. Тэнгэрийг гайхширтал босож сурлаа. Тэвчээр заасаар нисэж чадлаа. Wolf and Coffee Монголыг бүтээлдсэн эрхэм танд зориулв.